За, сая засгийн газрын хуралдаанаар төрийн 146 төрлийн үйл ажиллагааг зөвшөөрөлгүй эрхлэх шийдвэр гаргасан. За, энэ бол нөгөө их хурлаас баталсан зөвшөөрлийн хуулийн дагуу. Зөвшөөрлийн хуулин дээр бол 381 зөвшөөрлөөс бусад төрлийн үйл ажиллагааг одоо чөлөөтэй эрхлэхийг их хурал хуульчилсан байдаг. Гэсэн хэдий ч түүний дараа аймаг, орон нутаг, яам, одоо агентлагууд тусдаа бие даасан шийдвэр гаргаад хууль давсан журам гаргачихсан. Тэгээд ингээд үйл ажиллагаа явуулъя гэхээр зөвшөөрөл шиг нэртэй одоо мэдэгдэл, лиценз, эрх олголт, бүртгэл гээд маш олон төрлийн зөвшөөрөл биш мөртлөө одоо зөвшөөрлийн шинж чанартай одоо бичиг баримтууд нэгдэг ийм үйл ажиллагаа байдаг байсан. Тийм учраас 146 төрлийн үйл ажиллагааг бол чөлөөтэй эрхлээ гэдэг шийдвэр гаргаад одоо license цэг mn дээр, e-business цэг mn дээр орохоор шууд одоо энэ 146 төрлийн үйл ажиллагааг кноп дарахаар хүсэлт илгээгээд одоо хариу хүлээхгүйгээр шууд бизнесээ эхэлж байгаа гэсэн үг. Тэгэхээр ер нь манай төрийн албаны бүх шатныхан бол иргэнээ дууддаг энэ хоцрогдсон сэтгэлгээнээсээ эхлээд салж өөрсдийгөө чөлөөлөх хэрэгтэй гэж бас үзэж байгаа. Тийм учраас мэдэгдээд шууд бизнесээ эхэл гэдэг энэ зарчмыг барихгүй бол за энэ олон улсын хурцдмал байдал, за ойрхот орондын энэ дайнаас шалтгаалсан манайд одоо үүсэж байгаа энэ үнийн өсөлттэй холбогдуулаад бизнес эрхлэх, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих чиглэлийн бодлогыг бол засгийн газраас авч хэрэгжүүлнэ. Сая ч гэсэн олон улсын валютын сангийн хаврын уулзалтан дээр бол ерөөсөө энэ бизнес эрхлэх орчноо сайжруул, хүнд суртлаас чөлөөл, төрийн үйл ажиллагааг илүү ил тод хурдан шуурхай болго, тэгж байж энэ үед бол эдийн засаг идэвхжинэ гэдгийг бол зөвлөж байгаа. Тийм учраас яг үүнтэй зэрэгцээд энэ засгийн газрын дэвшүүлж байгаа энэ чөлөөлье гэдэг санаачилгын хүрээнд ийм одоо шийдвэр гаргасныг та бүхэн мэдж байгаа. А өнгөрсөн хугацаанд бол e-бизнесээр одоо бараг 800 гаруй хүсэлтүүд ирсэн байна. За, тэгээ нэг ёсондоо бол шууд би худалдаа үйлчилгээний чиглэлээр, хоол үйлдвэрлэлийн чиглэлээр үйл ажиллагаа явуулъя гэж хүсэлтээ илгээнгүүт нөгөө байршил нь татварынхаа харчдаг шүү дээ. Хаана одоо энэ бизнес байгаа, хаана одоо ямар объектон дээр ямар үйл ажиллагаа, ямар кофе шоп, ямар дугуй засвар оёлын цех нээх гээд байгаа юм бэ гэдгийг тодорхой харагддаг. Тэгээ энийг бол нийслэлийн иргэдийн хурлаас шийдээд журмаа бас баталсан. Тэгэхээр нийслэл дүүргүүдэд бол би онцгой анхааруулж байгаа. За, ингээд эхлэхээр нөгөө улсын бүртгэлийнх нь гэрчилгээг нь энэ татварын системээс шууд харж байгаа. Дээрээс нь нөгөө татвар төлөлтийн системийг нь харж байгаа. За, тэгээд одоо үл хөдлөхийн гэрчилгээнүүдийг нь нөгөө иргэний зөвшөөрсөөр харж байгаа учраас дахиж цаас нэхэхгүй. А гэтэл хоёр бичиг баримт шаарддаг. Нэг нь бол мэдээж нөгөө галын дүгнэлт. За, тэгэхээр иргэдийн аюулгүй байдлыг хангахын тулд мэдээж одоо галын дүгнэлтийг авах ёстой. Гэхдээ яг компани байгуулахаас гадна тэр бусад төрлийн үйл ажиллагаа явуулах хүсэлт нь ирээд хаана байгаа нь тодорхой байхад бид заавал тэр хүмүүсийг ирүүлэхгүйгээр галын дүгнэлтийг 14 хоногийн дотор өөрсдөө одоо тэр байгууллага үйл ажиллагаа эрхэлж байгаа тэр нь дүгнэлтээ гаргаад энэ бол галын аюулгүй байна гэдгийг аваачаад өгнө. Ийм одоо үйл ажиллагаа явуулах гэдэг нь гэсэн үг. Тэгэхээр галын дүгнэлт бол өөрөө ер нь бол нэг төрлийн бараг зөвшөөрөл шиг болчихоод байна шүү дээ. Тэ, генерал бас мэдж. Тэр галын дүгнэлт өгнө гэж иргэн аж ахуйн нэгжээс аль хэдийн бүрдүүлсэн бичиг баримтыг нь дахин дахин нэхдэг. Галын дүгнэлт авахын тулд нөгөө олон бичиг баримтыг нэхдэг. Тэгээ улсын бүртгэл, газар, кадастр, комиссийн дүгнэлт гээд бүгд нэг систем байгаад байгаа байхгүй. Одоо энэ гааль татварын систем ч байна, хур систем дээр ч байна. Тэгэхээр давхар цаашаа шаардаж байгаа нь өөрөө аюул том асуудал. Тэгэхээр энэ аюулгүй байдал шалгахаас илүү бизнесийг удаашруулж байгаа юм давхар хүнд суртал юм аа гэдгийг ойлгож танд одоо нөгөө системээр чинь ямар ямар төрлийн үйл ажиллагаа хаана эрхлэх вэ гэдэг дээр нь шалгалтаа хийгээд галын дүгнэлт буюу галын аюулгүй байдал хангагдсан байна гээд шууд аваачаад өгөх ийм бололцоо бол байгаа. Тэгэхээр энэ галын дүгнэлт бол өөрөө зөвшөөрөл болчихсон байгаа дээр одоо дүгнэлт гаргах ёстой. 2023 оны тэр нэг шадар сайдын шийдвэр байдаг юм байна тэ. Тэр шадар сайдын шийдвэрээ эргэж харж галын дүгнэлтийг одоо жинхэнэ утгаар нь дүгнэлт болгох тэр нэг цахимжуулах ажлыг, энэ системээр холбох ажлыг хийж хэрэгжүүлэх ёстой. Дахин дахин бичиг баримт нэхэхээ болих ёстой. Ялангуяа жишээ нь нэг ийм таван давхар барилга байлаа. Тэр барилгыг чинь нэг удаа галын дүгнэлтийг өгөөл барилгыг нь хүлээгээд авчихсан байгаа шүү дээ. Гэтэл тэр дотор нэг 30 квадрат дотор нэг түрээслэгч үйл ажиллагаа явуулдаг. Тэгээд тэр түрээслэгч бүрээс нь дахиад тэр квадрат дээр нь галын дүгнэлт нэхэхээр чинь энэ чинь давхар л хүнд суртал шүү дээ. Тэгэхээр би бас онцгой байдлын ерөнхий газрын дарга танд энэ галын дүгнэлтийг эхэлж нэхэхгүйгээр үйл ажиллагаа явуулдаг болчихсон хууль хэрэгжиж эхэлж билээ. Тэгэхээр та 14 хоногийн дотор ямар ямар төрлийн үйл ажиллагаа байна гэдгээ одоо холбогдох байгууллагуудад үүрэг өгөөд галын дүгнэлтийг нь аваачиж өгдөг болгох. За, ер нь гадны улсууд бол галын дүгнэлтийг бас хувийн хэвшлээр, мэргэжлийн холбоодоор хийлгэдэг эрхийг өгөөд те ингээд төрлийнхөө үйл ажиллагаагаа өөрчилдөг ийм хандлага бол байдаг. Тийм учраас би бас танд яг энэ чиглэлээр дахиж бичиг баримт шаардахгүй эхэлдэг болчихсон үйл ажиллагааг амилуулахын тулд иргэдийн аюулгүй байдлыг сахих үүднээсээ тэр галын дүгнэлтийг нь хаягийг нь хараад аваачаад өгдөг болох боломжийг одоо бүрдүүлээ гэдгийг одоо хэлэх гэж өнөөдөр дуудсан юм аа. Ойлголоо ерөнхий. Одоо бол ямар нөхцөл байдалтай байгаа юм галын дүгнэлт бол? Галын дүгнэлтийг бол тухайн аж ахуйн нэгжийн одоо хүсэлтийн дагуу газар дээр нь очиод тухайн объектын галын аюулгүй байдлын хангасан хэсэг дээр нь дүгнэлт гаргаж бид нар зөвлөмж өгч хүргэж ажиллаж байгаа. Тэгэхээр одоо бол хуучин бол нөгөө үйл ажиллагаа эхлэхээс өмнө галын дүгнэлт авна гэж хэдэн сар болдог биш. Нөгөө хүмүүс чинь системээр таниад шууд үйл ажиллагаа эхэлснийх нь дараа танд одоо ийм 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 газар үйл ажиллагаа эхэлж шүү мэдэгдэл ирэхэд тэрнийх нь дагуу галын дүгнэлтээ очиод за энэ галын аюулгүй байна, галын дүгнэлт өгч байна. Хэрвээ үнэхээр одоо галын аюултай байна гэвэл зөвлөмжөө өгөөд шаардлагуудаа биелүүлээд аваарай гэдэг байдлаар төр өөр очиж үйлчилдэг ийм шинэ жишг рүү явъя гэдэг. Тий. Тэгэхээр ер нь яг энэ 146 төрлийн үйл ажиллагаа эрхлэхийг зөвшөөрөлгүй болгосон буюу хуулийн дагуу асуудал. Тэгэхээр нэг ажлыг бол эхлүүлчихэд хаяж бол болохгүй. Би араас нь одоо явж байна. Нэгээс тавтгал сая аймаг орон нутгийн удирдлагуудад сургалтыг нь хийсэн. За, татварын ерөнхий газрын дарга одоо Цогтнаран даргад бол хэлэхэд татварын байгууллага ч гэсэн нөгөө бизнесийг мэдээж дэмжих зорилготой, татвараа бүрдүүлэх зорилготой хэдий ч бизнес үйл ажиллагаа явуулахад дарамталдаг, шалгадаг, шаарддаг, дээрэнгүй байдлаар харьцдаг гээл ингээл олон жилийн юм гомдол санал байдаг. Татвар бол мэдээж зөвлөн туслах үйл ажиллагаа явуулах ёстой. Харин нэг сайн жишг бол саяны энэ системээр татварын өртөөч байсан үйл ажиллагаа эхэлж болдгийг чинь те боломжийг нээц. Тэгэхээр одоо систем дээр бол тухайн компани татвар нийгмийн даатгалын өртөө байлаа гэхэд үйл ажиллагаагаа бол эхэлж болно. Тэр чинь үйл ажиллагаагаа эхэлж ич тэр татварынхаа өрийг, нийгмийн даатгалынхаа өрийг төлнө, бизнесийн үйл ажиллагаагаа явуулна шүү дээ. Тэгэхээр өрөө төлөөд үйл ажиллагаагаа эхлүүл гэдэг байдал гэхээс илүү үйл ажиллагаагаа явуул тэ заавал тэрийг нь одоо өрөө төлөж нээхгүй үйл ажиллагаа явуулна. Тэгэхдээ мэдээж төрөд үндсэн хуулиар одоо хүлээсэн үүргээ биелүүлнэ шүү дээ. Тэр e-бизнесээр системээр компани шинээр байгуулахад бид нар бол одоо шууд тэр мэдэгдэлд нь хариу өгөөд зөвлөмж өгч байгаа тий. Тийм татварын байгууллагаас шууд ийм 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 бизнесийн үйл ажиллагаа эхэлж байгаа бол та дансаа нээгээрэй. Тэгээ та ийм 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 зүйлийг анхаараарай гэх. Тэгэхээр яг энэ шиг татварын алба шинээр бизнес эрхэлж байгаа аж ахуйн нэгжүүдийн зөвшөөрлийг шинээр авах, сунгах үйл ажиллагаанд татваргүй өргүү байхаас илүү хууль тогтоомжид заасан зөвлөгөө үзүүлэх хэрэгтэй байна. Хааж боохоос илүү бизнесийг чөлөөтэй ажиллах боломжоор нь хангах шаардлагатай байна. Тэгээ чөлөөл гэж хэлээд байхад одоо хааж хязгаарлах гэхээс илүүтэйгээр тэр хүмүүст боломжийг нь олгож үйл ажиллагаа эрхлэхэд нь одоо зөвлөж туслах маягаар ажиллах ёстой. Тэгээд e-бизнесээр ороход бол танай татвар төлөлтийн байдал бүх мэдээллүүдийг чинь нөгөө хур системээс татчихж байгаа учраас 146 төрлийн үйл ажиллагаа явуулахад бол татварын байгууллага маш сайн зөвлөж тусалж ажиллах ийм шаардлага бол байгаа юм. Тэгээ одоо бол нөхцөл байдал ямар байна энэ e-бизнесээр хүсэлт авахаар? E-бизнесээр татвар төлөгч ороод хүсэлтээ илгээнэ. Ерөнхийдөө суурь нь бол тухайн татвар төлөгч бол улсын бүртгэл болон улсын бүртгэлийн албанаас мэдээлэл аваад татвар төлөгчөөр шууд бүртгэгдчихнэ. Бүртгэлтэй мэйл хаяг утсанд нь бол анхны нөгөө шинээр байгуулагдаж байгаа бизнес эрхлэгчид нь татварын албатай холбоотой мэдээллүүд, арилжааны банктай холбоотой мэдээллүүд гэх мэтчилэн эхний зөвлөгөөнүүдийг бол бүртгэгдсэн даруйд нь татвар төлөгчдөд нь хүргүүлчихэж байгаа. А тэгээд бас нэг e-бизнесийн маань бас нэг онцлог нь бол тухайн шинэ бизнес эрхэлж байгаа газар маань хаяг байршлаараа, өөрөөр хэлбэл Сүхбаатар дүүргийн 5 дугаар хорооны ийм объект дээр бид нар үйл ажиллагаагаа эхэлж байгаа шүү гэдэг мэдэгдлийг нь одоо бас байршилтай тодорхой байршлаа ингээд 3D-гээр өгчнө. А тэгээд тухайн нутаг дэвсгэр дээр нь татварын алба зөвлөн туслах үйлчилгээгээ шинээр үйл ажиллагаа эрхэлж байгаа татвар төлөгч очоод зөвлөгөө өгч. Өөрсдийнхөө үйл ажиллагааны үндсэн чиглэлийнхээ дагуу очоод зөвлөгөөгөө өгөөд. Тэгэхээр нөгөө өр төлбөр байсан хэсгээс үл хамааран бизнес эхэлнэ тий. Тэгнэ. Өөрөөр хэлбэл өмнөх хугацаануудад эрхэлж исэн бизнесээс нь үлдсэн татварын өр төлбөрийг. Заавал төл гэдэг шаардлагыг тавихгүй, шинээр эхэлж байгаа бизнес буюу шинэ үйл ажиллагааны чиглэлийг нь нээлттэй болгож иж, тэгээд тэр үйл ажиллагааг нь хэвийн явуулсныхаа үндсэн дээр өмнөх хуримтлагдсан хэрвээ ямар нэгэн өөр төлбөр байдаг бол тэрийг барагдуулах боломжийг нь татвар төлөгч бизнес эрхлэгчдэд өгч байгаа. Тэр 2023 оны тэр шадар сайдын тушаалыг тэ генерал мэдж байгаа. Би тэрийг бас шадар сайд хэлнэ. Тэгээ ингээд одоо татварын систем дээр тэр компани хаана ямар үйл ажиллагаа явуулж байгаа иргэн бас байж болно шүү дээ. Иргэн ямар төрлийн одоо үсчин ажиллуулна уу, нэг зоогийн газар ажиллуулна уу, ингээд хүсэлтийг нь харж байгаад тэр байршил дээр нь очиод галын төгөлтийг нь өгөхөд бол өмнө нь урьдчилаад бэлдээд ингээд очиод өгөхөд галын төгөлт өгнө, татварын байгууллага зөвлөнө гэсэн. Тэгэхээр энэ бол ийм бизнес эрхлэгч нараа дэмжсэн ийм одоо сайн шийдвэр болж байгаа. Тийм учраас би аймаг орон нутгийнханд ч гэсэн яг энэ одоо жишгийн дагуу та нар ажлаа явуулаа. Тэгж байж энэ хүмүүс чинь хөдөлмөрлөнө. Хөдөлмөрлөж байж одоо эргэж татвараа төлнө. Тэ гэдэг ийм шинэ одоо соёл руу бас орж байгаа учраас анхаарах хэрэгтэй. Одоо бол дотор нь нэг 6 билүү 5 билүү 6 байх тэ нөгөө мэдэгдэл явуулахад чинь. Тэр дотор ерөөсөө галын төгөлт байд юм байна. Дээрэс нь хот тээврийн гэрээ гэж байд юм биш тэ. Хог тээвэр. Хог тээврийн гэрээ гэж байд юм байна. Тэр нь дүүргийн нийтлэг үйлчилгээний газар нь нэгж нь хариуцаад тэр хог тээврийн гэрээг бол хувийн компаниуд хийд юм байдаг тэ. Тэгээ тэр хувийн компаниудад бол татварын систем өөрөө энд нэг ийм ажиллагаа эхлэж шүү гэхээр нөгөө хог тээврийн гэрээг нь өгдөг компаниуд нь нэг бизнес юм чинь очоод тэр гэрээнийхэн дагуу хог тээврийн гэрээг очиж хийгээд ингээд одоо үйл ажиллагаа эхлэх байхгүй. Тэгэхээр 146 төрлийн үйл ажиллагааг ингэж идэвхжүүлж хийж энэ хаврыг бид нар одоо хөдөлмөр эрхлэгч нараа дэмжиж ингэж гарна. Тэгэхээр онцгой байдал бол мэдээж иргэдийнхээ аюулгүй байдлын төлөө ажиллах ёстой байгууллага учраас галын аюулгүй байна уу гэдэг дээр нь мэдээж сайн хяналтаа тавих ёстой. Гэхдээ нөгөө эхэлж эхлүүлээд 14 оны дотор хяналтаа тавь гэж байгаа. Бид нар чинь аливаа зүйлийг эхлэхэд нь их сүржигнэчээд эхэлснийх нь дараа хаячихдаг. Одоо бол эхлэх бол нэг асуудал. Эхэлсний дараа хяналтаа тавих, явцын хяналтыг тавих тий. Тэгж байж энэ чинь цаашдаа нөгөө эрүүл аюулгүй иргэдийнхаа эрүүл аюулгүй орчинд амьдрах, эрүүл ахуй, байгаль орчин бусад зүйл сөрөг нөлөөллүүдийг гаргахад бол өндөр ач холбогдолтой гэж ингэж үзэж байгаа. За генерал тэр цаг уурын байгууллагын ирүүлсэн бас мэдээг харсан 17-оос 19-ны өдрүүдэд те ихэнх нутгийг хамарсан салхи шороон шуурганы аюултай гамшигт үзэгдэл болно. 10-аас 20 градусаар эрс хүйтрэхийг тэ онцгой байдлын байгууллагаас бас анхааруулж байгаа шиг байна. Тэгэхээр цаг агаарын гамшигт үзэгдэл дээр одоо ямар шинэ мэдээ байна? Урьдчилан сэргийлэх мэдээнүүдийг одоо олон нийтийн хэвлэл мэдээллийн хэрэгслээр анхааруулж байгаа юу? Ямар ажлууд хийгдэж байна? Тийм, цаг уурын байгууллагаас ирүүлж байгаа мэдээллээр одоо 17-наас 19-ний өдрүүдэд ихэнх нутгаар цаг агаарын одоо аюултай болон гамшигт үзэгдэл тохиолдох. А түүний дотор зарим одоо аймаг орон нутгаар бол хүчтэй цасан болон шороон шуурах ийм мэдээлэл ирж байгаа. Үүнтэй холбогдуулаад бид нар өнөөдөр бүх одоо хэвлэл мэдээллийн хэрэгслээр малчин тээвэрлэгчид одоо иргэдэд зориулсан сэрэмжлүүлэх мэдээллийг одоо өглөө. Ялангуяа одоо 17-наас 18-нд шилжих шөнө баруун аймгууд, одоо Ховд аймаг, Баян-Өлгийн аймаг, Увс аймгуудын нутгаар хүчтэй одоо цасан болон шороон шуурга аюултай үзэгдэл гаргахаар юм байгаа. Тэгээд ялангуяа одоо малчид иргэдэд бол холын бэлчээрт одоо малаа бэлчээхгүй байх, ойрын бэлчээрт одоо бэлчээх. За бага насны хүүхдүүдийг одоо малд одоо гаргахгүй байх. За зайлшгүй тохиолдлоос бус тохиолдолд холын замд одоо тээвэр хийхгүй байх энэ тэр гээд бүх одоо төрлийн мэдээллүүдээ цаг алдалгүй давтамжтайгаар явуулж байгаа. Тэгээ иргэддээ энэ урьдчилан сэргийлэх мэдээнүүдийг сайн өгж анхаарал болгоомжтой байхыг бол тогтмол одоо сануулах нь чухал байна. Тэгээ энэ одоо амралтын өдрүүдэд иргэддээ бас ялангуяа энэ цасан шуурга их болж байгаа, одоо шороон шуургатай байгаа, хүчтэй салхитай байгаа орон нутаг аймгууд руу одоо холын замд гарахгүй байхыг бол одоо манай иргэд анхаарах ёстой. Тэгэхээр төр бол иргэддээ одоо үйлчилж байгаа учраас иргэддээ энэ мэдээллийг цаг алдалгүй одоо хүргэхэд тэрийг анхаарахыг хүсье.